Yeah, you put it there.
нэгэн жишээ нэг юм хэлээд Монгол байгуулах юм өөртөө би надад нотлуулаад эхний одоо энд ихийн тодорхойлоод тэр хүчин болж байгаа анлаарч залуучуудын нийгэмлэгийн гүшүүр бол сансуугийн энэ хүмүүс маркес компани захирал Батнасан марк компани захирал Цэдмүү Трос компани захирал Шинзая Дэд компани Уэмба Амун Кацур компани Энхүү орчуулгыг хийхэд тусалсан Монгол телевизийн захирал Мамина энд ирсэн байна. Та бүхэн танилцах боломж авах бах энэ хүмүүс бол мөн дор бүрнэ зөвхөн өөр өөрсдөө таамдлыг зохиогоо бүтээгээд сэтгэл дор бүрнэ хамтлаа амьдрал зогсох бусдаараа хийж уулзах үүдлэлтэй толгоогоо ашиглаад цагаа зарцуулаад биеэ зориулдаг гэдэг ажиллаж байгаа энэ сайхан залуу хүмүүс байж байна. Та бүхэн ч гэсэн яг энэ үйлөр дээр мандалтыг дараа ажил дээр амжилттай дараа гэр бүлээ зохиогоо зогсуулах та өнөөдрийн энэ хэмжээ онцлуулсан, устаасаа суралцсан, бусадтайгаа хуваалцсан тэр үе мөчүүдэд ямар дурсаж, амьдралдаа нэг тийм урд бидний чиглүүлэгч гэрэл болоод яваасаа гэж хүсэж байна. Нэгдүгээр гэдэг үгийг бид дэгэтэй гэдэг үгийг орчуулах гэж орчуулж гаргаж ирсэн юм зүйл байна. Яг 100% тэр нэгдүгээр нь бол байж байгаа Монгол ойлгох хөгтөөр нь устаа явж байгаа. Гэхдээ би англиар дэгнэлтэй гэдэг үгийг орчуулахдаа оролдоод энэ үгэндээ тогтсон 3 жил юм. Энэ дугаар танхимд би одоо 3 дахь удаагаа нэр төрийн тухай та бүхний өмнө танай өмнөний хоол өнгөрсөн оюутнуудын өмнө гарч ирээд яриа өгөж байна. Дэгнэлтэй гэдэг нь бол тийм монголоор тайлбарлах, жишээгээр тайлбарлах гэвэл илүү ойлгомжтой болоод ирэх бол хүн бүхэн байдаг, зөрөгтэй байдаг ухнас гайлчсан төмөрч юм хэлж байгаа энэ амьд хүн болж төрөхтэй магадлал ямар баг байдгүй тэр амьд болоод төрсөн байгаа та бүхэн бид бүхэн цаанаас нь гайлчсан юм зүйл байгаа зөвл юм зүйл хэвэл зүйл хатгаж хамгаалах хайрлах гэхдээ тэрнийг сайн ойжуулж хичээж явж байгаа шүү дээ. Тэгээд тийм нэг хилцээ өрнжил өнөөдөр твиттерээр ч гэсэн явж байна. Дэдний пейж юу юм бэ? Нэг хүн гэж болж байна. Нэг хүндөө репутац. Арай ялгаатай. Ихэнх чанар гэж зарим хүмүүс ярьж байна. Ихэнх чанар. Зарим хүмүүс хүндлэг чанар. Хүн чанар. Ойлголттай гаргаж ирж байна. Ёс зүй гэж, үнэн зүй гэж. Тэгвэл энэ бүхнийг бүгдийг ойлгох нэгтгсэн нэг юм зүйл байна. Зүгээр нэг төр байхгүй болсон нэг жишээ би өмнө 84-р сургуультай манай усатын багийн гишүүд өөр сургуультай яваад тайлбарлахад үзсэн хэрэг жишээ нь хүний нэр төр гэж юу юм бэ? А хүн байгаа бол яг юу ямар хүний нэр төртөө үндэ дараа 84-р үндэ дараа а ямар хүний нэр төр алдчихсан юм бэ? Тэгээд би нэг энгийн жишээгээр ингээд тайлбарлахаар оруулъя. Хүн болгоно. Би муухай жишээ гэхдээ бодит амьдрал юм чинь. Тэр нэр бол одоо ийм юм юм хааж байх болчмоо. Ийм юм бол яриа юм гэж байна. Гуйлах чинь гэдэг хүний бол хүн болгоно гэдэг. Гэргүй орго одон чин устаас гуйлах уу гэж байна. Жишээ нь утас. Харагдсан байна харагдсан. Утас нь харагдсан. Хасан юм шиг. Хойлгчин гэдэг нэрийг ингээд зөвлөж байгаа бүхий юм зүйл. Тэгээд жишээ болж байгаа. Энэ ойлголтоо улам давшруулж таарах нь айлцгаа бол юм гэж байна. Хойлгчин дотроо бүгд адилхан юм. Нэр төртөө хойлгчин байж болох. Ахаа. Нэр төртөө гэсэн үг хойлгчин. Ахо, олон гэж анхаарал. Заа, нэг тавтай. Олохгүй гэж анхаарал. Нэг төр олгоцсон болсон бол нэг төр баг. Нэг. Нэг төр. Усны тавтай болж байна. За, болж байгаа хугацаанд яг жоохон дэлгэрүүлээ. Йоо, жишээгээр дэлгэрүүлэх гэдэг шиг. Тэгээд гадаадч явж байгаа, дотоодч явж байгаа гэж олон төрлийн болгоцтой таарч байна.
제일 지금 이게 이게 국주 주무 공무 주무 다시 주무 다시 상고 이거 가고 연습 오래 좀 있었죠. 이런 데서 제가 이제 내 가족까지 너무 좋고 너무 좋고 무튼 이제 도로 뜨니까 경기가 다 하고 가. 내 희망이 이제 못다 했던 게 맞다는 뭐 사태 지금 뭐 같이 봤으면 근데 이제 그 안 될 때 법정 앞으로 안 될 착사라 들으면 어떤 점 나갔지. 근데 팀 모습이 가끔 때 이 우리도 도로 붙이죠. 그래서 이 조항에 어떤 기타 좀 모습 확실히 대체 소장 소지 뜻이. 대체 자 자원 기기 이게 그 굵직서 어쩔 때 타반 그 조회 정도로 타운 정도로 거의 이렇게 하지. 아 사실 그거 또 이렇게 하고 있지. 아무래도 자 자 그 хамгийн аюултай нь гэдэг нь уухаас ичгэр үүсэх юм шиг. Мэдрэв хацаа. Чөөг, чи баяа мэт. Ямагшин хаах, хаах юм гэж зогсчихо. Хүчлээдөө гэдэг. Тэгм үзэгдлийг хасуугаа, хацуугаа. Тэгв ч зурчаад мөнгө өгөөч. Тэгэхээр энэ хоёр дээр тэр нэгдүү гэдэг ялгаа яг гэдэг жишээгээр хамт нэг харуулж байна. Отрох төр нэг үнэн зүйл нэр төр хүнээс шиг буугаас айж ирэхэд болчихсон хүн бол нэр төрөөр бүр алдсан байна гэж бодож байна. Тэгээ мэдээж хэрэг өмнө миний хийжсэн ажил зээл болохоор а одоо хийж байгаа төрийн ажил дээр энэ нэг ялаа гэсэн юм хараа харуул. Хүнд хань юу гэхээр яг тусламж өгөхлөө. Тэр хүн маргааш нь яг тэр хэнтэй аваад идэх тухай тусна байгаас. Дахиад айлын өөрчлөлтөө нөгөөлөө нэгтгэж байж шээ. Хүнээс юм авах. А зээл өгөхөд яг гом эргүүлж төлөх ёстой бол хөдөлмөрлөх ёстой бол. Тэгэхээр тийм зарчмыг баримтлаад өмнөх би одоо хувийн бизнес центр дотор энэ зарчмыг баримтласан. Өнөөдөр мэдээж хэрэг бүтцээс олон бодлоо яаж байгаа залуучууд та бүхэн ч ихсэн одоо 24000 төгрөг авах ёстой мөн 78000 төгрөг өгөх ёстой мөн ер нь байх юм байхгүй бичлэгээс төлөө яриад юм аа энэ олон асуудал дээр нэр төр гэдэг зүйлээ бас тодорхой хэмжээ нэг холбоод ойлгоод ирвэл асуудал арай зөв тал руу гарах тодорхой хугацааны дараа шийдэгдэх гэх юм болов уу гэдэг дотор одоо л яваа гэдэг. Хэдэж ч бичлэгчлэх тэр дээс нэг хүн юм өгөх тул бол бидний нэр төр тодорхой юм чинь жоохон өөртөө дотор сэтгэл зүйн. Тэгэхээр би ахтасан жишээгээр ахтасан дэгнэнтэй гэдэг үгээр тайлбарлаж чадаагүй юм аа. Гэхдээ зөвхөн юм гэж яриад хэлж байгаа одоо манай болсон сайн батхан байг. Сайн маа. Өөрөө бидний таа бүхний олж байгаа санаж байгаа зүйлээ өөрөө амьдралдаа тохиолцъя бид нартайгаа уусаа хооцаа энэ өрөөнөөс өнөөдөр гарахтаа ямар ч байсан дэгнэтэй буюу нэр төр гэдэг нь ойлгомжтой цөмөрөнд дотроо нэг тодорхой ойлголттой болох хэрэгтэй болж байна уу? Баярлалаа болж байна уу? Баярлалаа. Авыстай нэртэй тухай ярьж байгаа энэ амжилт болсон юм уу гэдэг санаа байна. Би мэдсэнөө ярьсан болохоор энэ бол X бизнес энд компанид хийсэн байгуулт шиг үг хэлж байгаа юм шиг. Тэгэл нэг өдөр ажлаас суулсан чинь маш их орон суудлаа бүгэм шиг хөшөөс байгаа хилэн гараад байна. Би ингээд манай менежерд хамгийн их я дараа дэсэн чинь нэг нэг хоцтой нэг тоог байна. Энэ бол чи хасан арай л хөнгөн харан гурдуулттэй болгоо гэж юм байна. Эх том юм аа. Тэрнүүд нь би тэр цааш нь маш их болчих юм даа. Яг л тухайн юм байна. Гэхдээ чи чамаа гээд хөөхгүй юм. Чи үнэ зүйл үнэ зүйл гэж үнэн зөвшөөрөл тавьж. Тэгээд дим засалын хөрөлт хийв гэж бид өөрөөр нэг мэдээ. Тэгээд хасчихын дараа гэрээсээ гаргачихсан чинь манай нэр өгөлтөд жолооны бүсэсний бүх төсөл дараа сайн байгаа хаа.
的才能够使用的时候그리고그리고제가저도는무여쭤입니다그리고오늘도이제목적이뭐다다시또다시말합니다당시없고그리고무채색이렇게단사를통해서인지하는것도그리고아허위지게나라이이불리한것처럼좀나이제가누구보고뭐다갔다할때남아국이생긴줄비율이생긴거유일인데지금혹시우스러서생각하고뭐다루시겠지그게유일인지아까도쉽게생각했지그게저것도무시하고저것도못생각했죠그게따라내가저것도예시가다스레기도했죠아버지말했지그게이제몽글이와하거든만나만나지않아이속도적으로쓰죠그게되는부분그미국사태기적도있으니까소통적으로만들면저번에보셨죠가서어떻게됐습니까자이비트니스킬어떻게좀어떻게테이프같은네트로미니멈마시도는있었죠와마시도를보셨으니저번에보셨던거인하고싶은저도저도안내기지기지오면되죠그래서제가수업을쉽게쓰였던것은그래서쉽게쓰였던것은맞다는데제가몽골에서쓰인줄알았어사실와하비드유였어저도는무슨특수죠내택시는한테허위통을잊지않고저한테잊지않습니다택시는허위를잊지않고저한테잊지않고나를통을잊지않고저한테잊지않고그게야호어순어른어른의허두추를마신때부터부터자고를보았다근데이게인생으로배웠다쉽게살아야될때없으면그때없었는데어떤어른수월하겠지만그게어떻게해야지근데내가잘못잘못했지또어떤어른내가그래기질이있지못하는아직이있잖아그게다른분들도있지그게아버지는아직있다고그게어떤게오히려이제없었으면다되게도움을하지때가있었지인지있지그대부분도맞다그게약속했어그런식으로통합시키우고맞이를치고그렇게누구누구치는것입니다대민들도복사를하는것입니다팀무스박스대기를하고티트릭사람들이지지했습니다우리좀어떠지않을까베어대는네트럭도하고지내야되겠다네트럭을이와한네트럭으로축하다가시작을하고와가지고어떻게잘하고싶다고그랬고오히려네트럭을이긴네트럭무스대기생일을보내겠습니다그래서오늘이어떤어떻게하고어떤좋은걸로되게하고싶은걸오늘이분이우리팀이오늘이렇게배치했어이제그때어떻게선생님공이환태로어찌되는지모르지만그분이이게수업사는것같은데이때그때들었던자들좀다시하죠할거만하면샷하는샷하는놀이그리고옥수도알지이게다거든다른것도시작되게만들수많은공이오게되고이거성서그성수적인분누구게되는게아이들과서오는두루게되는오락득말아듣게음식하고있는데대문수들어떻게대리오고그분이이런거없죠그분이야말로할수있다가그걸느낀세이스터죠그분이좀최초로꿈쩍이없을수있게아그성숙고오는것도다하죠아우리지지킨것이있다리프트는얼굴도어떨수있는날이죠오면서갔습니다눈도돼그리고그리프트를오는게영적어떤것들아이들분이더선바꿔주시되베이스일자가리프트는이대신문제를잊잖아아이선진그리프트의하는데해줄수있죠똑똑한가가오는날이죠어려운것같아요아왜우리팀속에있는게되게되게오는것같이보고어떻게보고어떻게보고이런것같아요대부분은애도가다른것같아요뭔가도스인어떤대부분이이렇게보고있는것같아요런것도사실다단다요리우측이어떻게보면이게선수들한테보스팀문제가어떻게보면되죠아그게
зөвөдөн хамтад байх. Өөрийнхөө үйлдэл хамдаад за тэгээд тэр хүн таны үйлдэл бүлээн зөвшөөрч ивэл тэр хүний үндэ таны үнсийг өсч нэр төрхтэй болж байгаа. Аа эртний би энэ нэг болсныг юм. Тавтагтаг байх гэж бодож байна. Нэг зүйл хийчихсэн. Өөрөө үйлдэл хийж өөрөө үйлдэл хийж ядаж өөртөө үйлдэл хийж өглөө хичээлээ хийчихнээ гэж хоёр хэлсэн. Арай хийчих. Өглөө дээр бол тас. Би одоо юу гэдгийг нэг юм үлссэн шүү болоод багшаагаа мэдээд бүрэлдээ энийг шалгах магадлалтай өчин гэж өөрөө хэлэв. Тэр бол өөрөө болж байна. Шалгалтын зэмдэг нь юм болчих вий гэдэг нь тэр чинь яг багш нар хүсч байдэг. Шуудаас яах вэ? Юу гэж бодож байна яваадаг. Тэр багш нар юм уу болдог. Жийг хийчихлээ. Тотоо өөрийнхөө хууснараа хан өөрөөр тохирч байгаа. Тийм учраас өөртөө үнэнч бай гэж би ажилт хийсэн гэдэг нь давтар хэлбэр. Өөртөө уусаа гэж өөрөөр хэлсэн. Би өөртөө хайрлаж байна. Энэ нь тэнхээс харагдаад байгаа. Яагаад ч зүйл багхгүй. Тэгээд одоо шийдэж үзлээ. Багаг өндөө гэж өөрөөр жаахан дэлсийгээ тэгээд яг бүртгэл хийсэн өөртөө хамгийн их шүү. Та нар өөрөө өөрөө төлөө байх. Та нар төлөвийн шинж. Яг үүнийг нэг хандлага заяа. Миний хэлж байгаа заяасан чинь яг л чинь. Энэ нь сайн уу муу юу гэдэг нь та нар өөрөөс чинь хамаар. Өглөө бид бас энэ дөрөв ихний бүтэн батрын хэлээд тавьсан чинь нэг залуу надад марж ирсэн. Хоо байхгүй хүн тав хүн зүйл мэтэр уулзахад бидний шиг яг хүн бол амьдралдаа хоол хүнсний хэрэгцээ бол байгаа. Аюулгүй санааны хэрэгцээ байгаа. Биеийн хэрэгцээ байгаа. Гэхдээ энэ бүх хэрэгцээ байгаа хүн байх шиг юм уу? Гэхдээ бидний жишээ бол тэгэхээр хэрэгцээ бие хэр залуу юм хэрэгсэл байхгүй чи бэрхшээл өгөхөөсөө үүссэн боломж. Мистер Мунтебер принцип юм болж бэрхшээл өгнө. Сэрсэн гэсэн олон жил хэвчээ. Тэгхийн бол үсгийг амьдрал юм шиг амж тууж суул. Тэгээд аваад суугаад сурчих юм бол амьдрал сайн байна. Амжилттай сайн байна. Хамгийн их өөрөө биелэх зүйлс. Хамгийн их зүйл ажил бол бидний хийх зүйл бол өглөө нойрч өөрөөр өөрөө яаж босдог байх хэрэгтэй. Бид зэрэг алхах гэсэн шиг одоо болоцох гэсэн үг. Одоо хэлж зарчим байна. Заримаа зүйлсээ бүшүүн Тэр байж таарч байгаа. Өөрөөр хэлбэл
өргөнөндө хадгалж болохгүй юу бид өөрсдөө өөрөө мэдэхгүй гэдэг юм зүгээр юм бас өсөө залуу үед үед сайхан юм спектр хүмүүстэй сайхан харилцдаг хүмүүсийг удаач гэсэн хийчихээр боддог ийм үйл болох гараасаа гэж бодож байна. Одоо та нар нэр бүтээн нэг нэр төрөнд нэр бүтэн гэж юм байх гэдэг. Нэр бүтэн Монгол хүн ярьж байна. Одоо яг нэг Чингис хаан жоохон 800 жил өмнөөс болсон. Би одоо одоо байна. Тэр гараа. За. А? Чи сонсоо. Сонсоо. А. А. Тэр план. Та хэзээ нэгэн зүйл бас байна гэдэг юм биш үү? Би бол ховор хийж байгаа гэж бодож байна. Хамхлам чойцоос. Яг л би ховор хийсэн хамсаа дээр. Одоо автомат юм уу одоо дүрж тагцсан. Одоо намайг өөрөөр хэлбэл зантаа цагсан ч миний ертөнцийг үзэх юм зүйл өөрчлөгдөв. Өөрөөр бодлоо. Тэгээд өнөөдөр яг цаатуу таа үзэх юм уу? Өөрөөр бодлоо болсооч одоо юм. Тэгээд миний хүүхэд яаж энэ нэг юм би цааш хөтлөж байгаа бол санаа бас байна. Тэгээд миний хийчихэд хэлсэн тавгүй уучлаарай. Сайн устдаг устдаж байгаа. Хавчин сайн бизнесмен байгаад болох чинь сайн хүн байх юм байна. Сайн хүмүүс найрч гэдэг нь бизнес. Өөрөөр хэлбэл манай бие биенийн сүнс юм ажиллаж байгаа юм даа. Америкийн америк политик гэж хэлдэг тийм америкийн гэж. Нэг ядуу сэтгэлээр бол сайтан болоод ядуу үүний америк гэдэг. Тэгээ Монгол юм уу гэдэг юм байсан гэж. Дээр нь бас болж байгаа. 24 хүртэл намын програм Монгол юм гэдэг. Аваад бас шууд хийж байсан. А тэгээ Монгол юм уу гэдэг юм байсан. Миний бүгд тааж хүмүүс юм уу? Одоо та нар дүүрээс асуух болоод байна. Ер нь тийм идеал байж байгаа юм уу гэдэг нь. Дөрөвд Майкл Джексон гэсэн хүн шууд нэгж юм. Тэгээд тийм хүн үсвэл яг ийм монгол хүн ийм сайхан монгол хүн байна гэдэг гадаш хэлчих. Энэ бол бидний бас нэг төрөл хүн чадахгүй бүтэн хэсэг. А ихэнх хүмүүс нэг юм гэж би. Өөрөөр хэлбэл бидний хүмүүс залуучууд таа. Тэгээд энэ үед заа хүмүүс яг гэдэг юм бид тэр яасан биш бүгд бол өөр юм биш яг хөөгдөж гисэн үнийг бид төрчих тийм гэр бүлээ тэрэндээ өөрөө сэтгэл ханамжтай явж чаддаг бусдын хүмүүс юм бол бусд чинь хамаагүй тэгэхээр тэрнийхээ харилцааны таашаалыг авч чаддаг байхгүй гэж би өөрөө одоо дөрөнгө гэсэн ажлыг баг татсан гэж болон мөсгөлөөс сайтсан нэг бол төсөөл дипломат хүмүүстээ хадгалж байгаа дараа нь хэсэгтэй бизнес хийж байгаа гэсэн. Тэгээд намайг яаж бодож байгаа вэ? Тэгээд би дотор ямар фигюрэж байгаа вэ? Үний амжилттай юм байна. Цоны бизнес нь бол тэгээд хайцаа цог бодод үйлдвэр болсон. А үстэй үзэл бодлын сонсож бизнес. Бизнес би бол сэтгэл хөдлөл юм шиг би пострим намын устрийч гэж хэлсэн юм шиг энэ нь хэзээ нэгэн одоо сайн бас хамгийн үлгэр шигтэй юм би яаж чадах гэдэг нь миний асуулт юм бол сарч тааж байгаа юм дээр би хичээл хийж байгаа шүү дээ өөр өөрөөр юм шиг байна а өөр өөртөө хэцүү хэцүү нэг юм өөр юм байсан юм одоо нэг юм хүм бол яваа байна ийм бодлого бий болоод өнөөдөр бас энэ өдөр таахгүй дотроо яг энэ хэсгүүдээ цаашдаа үүсгэхээр энэ хийрхүү зүйлээ базаар нь юу гэж өөрсдөө хийсэн юм гэдэг ийгээр юм чи байж үсэ. Thank you. Ich habe es gehört, dass
Kevana, are you right? Or me, please, can then have to share the views in the Paragas, at the end of the Sasachi. The Mongol sex of the English is one of the most to sustain for you and being even after that. Зайн тоо та бороо дараа зүүн хэлсэн. За нэг 10
За тэгэхээр өөрөө өөрийгөө мэдтгүй хүн хэзээ ч амжилтгүй хүмүүс гэдэг үг байд. Тэг би энэ юу нэг айлтаа шиглэх гэдэг юм. Өнөөдөр нэг бие бидэг дараалалаараа өдөртөө амжилт гэдэг сэдвээсээ өөрсдөө гаргаж чадахгүй бол өнөөдөр залуучуудын хэлгээр амьсгалын газар цаагаар өнгөрч чадахгүй байж азаанах давхар өхнөө гэж томоглохтой айлтгал жишээ болох гэдэг юм. Тэг би өнөөдөр энэ дээр та бүхний мэдчихээр Монгол хүмүүс баруун хатан ихтийн доллар энэ хоёроор би ямар ч зүйл авахгүй гэдэг. Өнөөдөр доллар дараа хоёрын үнцийн тэнгэр татаж байгаа Монгол хүн Монгол хүний үнцийг хаагаар явж байгаа бол ямар нэгэн нөхрийн тоостой бүтээн шахаан гэж шигтэй явж байгаа гэдэг. Энэ төрлийн өнөөдрийн сэтгэлээс Монгол хүнийг эмзэглэдэг. Тэгэхээр нэр төр гэдэг зүйл маань нэр төрөө хангах гэдэг зүйлээс эхэлж байгаа юм болов уу гэж бодож байна. Биднийг энэ зүйл нэг хүчтэй бөгөөд сонирхолтой бөгөөд бас тухайлбал жишээ. Энэ зүйл тухай гаралтай хүмүүс нэг үдээр хэлж байгаа бол тэгээд тухай гадаадаас нэг мэдлэг эзэмшсэн англилтэй нэг залуу байсан асуусан юм байна. Үгүй энэ зүйл таны над толгойн дээрх татвар юм чинь малдаа мөн үү гэж асуусан гэсэн. Тэгээд энэ зүйл удаас нь байж байгаа юм уу гэж хариулсан гэж. Үгүй миний толгой дээр байгаа татвар юм чинь малдаа малдаа ягаад гэвэл мэдлэгтэй хүний толгой дээр очихсан малдаа. Үгүй хүн чиний хайр малдааны доорх өөрөө чинь толгой мөн үү гэж. Энэгээр үүсгэж байгаа нь нэгдүгээр амжилт гэдэг зүйл мөн цэнтэй амжилт гэдэг зүйлээс эхэлт юм болов уу гэж ойлгодог. Мөн цэнтэй амжилт гэдэг зүйл маань өөдөг үзлээс эхэлт юм болов уу гэж ойлгодог. Өөдөг үзлээ өөртөө итгэлтэй хүн асуудал дундаас өгч боломжийг олж чаддаг бол утгын үзлээ буруу үзлээ хүн асуудал дундаас өөрчлөж хэцүү юм болж чаддаг. Өөдөг үзлээ хүн амт төдсөн бол утгын үзлээ хүн амт сүрүүл ялгаа шүхрийн үгдээс ном гэдэг шиг. Тэр бид нэр төр гэдэг сайн мана гом зочид төлөөлөгчд маань цагаан сайхан зүйлээ ярилаа мэдэхгүй зүйлээ бас мэдчих авахыг хүсчээсэн зүйл юм аа хэлжээсэн. Тэгэхээр хуруудаа хоёр төрлийн уралч юм байдаг ялтаас ярьчихлаас. Тэгээ миний хувь хүн гэдэг миний хүнээс нэр төр гэдэг зүйл маань үнцэнтэй холбоотой болоо үнцэн гэдэг зүйл маань өөрөө үзэл боيو чантаа холбоотой болоо бид зүйлийг ойлгочихоо. Тэгэхээр нэр төртэй амьдрал бид нар нэг хичээл хоёр гэж тоох шиг нэгдүгээр амжилт гэдэг юм уу бид гадаргаараа тавхан гаргаж аваасаа гэж хэлж байгаа. Тэгвэл бид нар хоёр хичээл гур гэдэггүй шүү дээ. Яг энэ дээр хоёр хичээл дөрөв гэдэггүй шүү дээ. Тэгвэл нэг жишээ хэлэхэд байна. Асуулт асуумаар байна. Шилэндэр нэг стрэнт орсвэсэн. Стрэнт орсвэсэн. Энийгээр нь хин нэгэн хүн заа магадгүй за таа ч юм уу энэ нэг хүн хажуугаар нэгтэй санаанд гонгац би биш таа мэдсэн. Хэрвээ энэ стрэнт орсыг хажуугаар та өнгөртөө зүгээр л явж байгаа гонгац нь бол юу гэж хэлэх вэ? Заа өөр хариултанд чи юу гац юм бэ? Тэгээд юу гэж хариулах гэсэн бол тухай уучлаа өөр юм санасан үү? Ихэнх хүмүүс би бүгдийг гэж хэлж байгаа юм шиг ихэнх хүмүүс юу гэж хариулдаг вэ? Энэ стрэнт орсыг энд хин гэж тухай гэж хариулдаг. Стрэнт орсыг хин гэж тухай. Тэгээд нэг бас нэг өөрийнхөө буруу зүйлийг уструуд холгоснаар бид өөрийгөө авч гарч энний эсрэгээр нэр төр гэдэг зүйлийг зөв зүйлээр авч гараасаа гэдэг зүйлийг хэлтэд байгаа нь тэгээд олон зүйлийг мушмааргүй нэг бүтэ амьдрах нэр төрийн талаар надаас илүү зүйлийг та бүхэн мэдчихэж байгаа. Тэгээд миний нэг хэлэх бодлоо нэг хоёр үг байдаг. Энэ үгээр хэлээд дуусгая гэж бодож байна. Өглөө нар мандах юмсо хоёр хүн нэг зүйлийн талаар боддог. Аслан юу гэж боддгоо үзээр би гөрөөснөөс хурдан үжиж би хоолтой орох юм байна гэж боддог. Гөрөөс би аслангаас хурдан үжиж амьд авах юм байна гэж боддог. Ялгаагүй төгсөөр аргаас хоёр амьд нэг зүйлийн талаар бодож байгаа. Яагаад гэвэл аслан гөрөөс хоёр хоёулаа хоёр хурдан үжиж амьд авах юм байна гэж боддог гэсэн үг байдаг. Нэг үг нь миний хамгийн айлтгартай айлтгаа бол миний үгээр Джон Кеннедиг бүдээрээ мэдчихэж байгаа. Ерөнхийдөө сонголт тухай ерөнхийдөө нэг дэвшлэх та түүний өсөлтөөр нэг азар болох холбоотой хөшүүн өсөлтөж байсан. Тэгээд тухайн үед Джон Кеннеди маш залуухан байсан. Тэгээд нэг төрүүлгээр бол тэр азар болох хөштэй хөшүүн ирсэн юм. Джон Кеннеди бол өсөлтөж байгаа агуулгатай хэрэгээ бас орны төлөө юм хий гэж бодож байгаа сэтгэлийн бол би үнэж ээ наа гэдэг. Джон Кеннеди бол насаа бол шинэ байна. Хийх бүтээх тал дээр надаас хон суулга гэдэг зүйлийг бол хэлсэн байт. Тэгэл яг маргааш Джон Кеннеди маш олон үг юм гацаад юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр залуу хүмүүс гэсэн үг юм эсвэл тэр эндрийн араас юу гэж гайхалтай гэсэн дээр
Хэрвээ би залуухандаа гэж хэлсэн бол Америк ус байхгүй гэсэн юм аа. Хэрвээ би залуухандаа гэж бодсон бол Америк иргэчлээ гарахгүй гэсэн юм аа. Хэрвээ би залуухандаа гэж хэлсэн бол тусгай төвдлийн биш Америк ус зурхгүй гэсэн юм аа гэж хэлдэг. Юу хийх болсон гэдэг. Тийм учраас би нэгээр юу хэлэх гэдэг нь залуухан хүмүүс хүсэлмөрөө гэдэг их хүсэлмөрөө их ардын гадны төлөө яваараа нэг бичээд тэгээ гурван бич хараагаараа гэж хэлмээр юм гээд таны ясны нэг хэлсэн үг хэлмээр юм дүүргэлтээ хогийн сонгоч дүүргэлтээ болгоор юм шүү бидний хэлмээр гээд хэлсэн нь хэлээд цаасан дээр бичих нь хэрэгтэй цаасан дээр бичих хэрэгтэй юм яа гэж нийт бол хүнд байдаг өөрийгөө үнэлэх үнсэн үнэлэмж
өөрийнхөө мэдлэг бусдад өөрийнхөө видео өгүүлэхээр мөнгөлөх асуудалтай бид нар өнөөдөр тойрог яриад байна. Ингээд манай залуучуудаас саналаа хэлсэн хүн байна. Асуултаа бид нар хачи түүгэл бүрдүүлэх юм. Бид нар New Media Marketing Agency-ийн захирал өнөөдөр портфолио сургалт чам гоё сургалтыг залуустаа 10 жилийн өмнөдтэй сургалтыг хуваалцах гэсэн юм. Залуустаа жоохон хэлтэй шүү дээ. Сумаар ACS болоод яг л үстэй бид 20 минутын дараа уулзсаа болсон. Насан дээр нь өнөөдөр яасан хэвлэл шийдвэр зайлшгүй хэвлэл болсон. Тэр залуусын төлөөлөл бол 10 жилийн өмнөөс болоод инзэс бас ноён дэмити гэдэг үг маань өөрөө одоо юу тийм ноёноор үүссэн үгнээс одоо хаалтаа гэсэн юм одоо сайд бас хэлсэн энэ дээр л яасан үг хэлсэн бид нар ингээд бас асуултаа нөө энэ дээр юм ярих уу гэхдээ залуучууд доошоо аваад юм бичиж байгаа юм бол ингээд яа гэдэг вэ энэ ингээд миний бодлоор яг монгол залуучууд нь өөрсдөө яг зоригтой заримдаа өөрсдөд нь итгэл тутаад юм болж байна. Бид нэр тийм ч учраас яг өнөхөр нөгөө нэг гээд залуугийн ДЖ-ийн сонгосон юм л та. Тэр үн дээр юу гэж хэлсэн гэхээр нэр төртэй амьдрал гэдэг үнхээр нэр аюул байдсан тал шиг байлаа. Тэгээд юу гэж хэлсэн гэхээр ерөөсөө нэр төртэй амьдрал гэдэг бол өөрт яг байгаа одоо зөвлөлт маш тийм сэтгэл ханамжтай амьдрах гэдэг. Тэр хүн бол үнээр амьдралтай надад гараа авахгүй хөдлөхгүй юу ч яахгүй гэсэн суугаар байсан. Манай Монгол картаа бүтэн мөртлөө юу ч хийж чаддгүй ер нь бол яг хөө тийм онцгүй хэрэг ачаа хүмүүс зөндөө үү. Гэхдээ бид яг залуучууд дээр таанад бид нар яг амьдлаа. Залуучууд ер нь тийм байж болохгүй. Тэгээ нэр төртэй амьдрах гэдэг өөртөө байгаа яг одоо хатчих юу байна цаас үгүй юм тийм хаахгүй үтний шиг тэр үргэн бүтэн нэрийн царам утгаар юу вэ? Бидний бүгдэн байх тахид болоод үүд байна. Тэгээ энэ бол яг одоо бас монгол залуучууд бидний нэг юм болох хэрэгтэй нэг юм. Хүний бослогод ерөнхий санаачлалаараа босоод 3-5 хүн бидний хэсэгтэйг нь хэлээд нэг бидний тэр ноёноор монгол хүн гэдэг тэр бахархал саний залууг өрсөлдөж байгаа. Ваа. Би бол мэр чиний насны нэр бол яг ийм чанд үнэхээр айгүй үгээр энэ амьсыг чирэлтэй өөрийнхөө ихтгэл өөрийнхөө тэр оюун ухаанлыг хилчээ чадвараа бүгдээр үнэхээр мэдрээсэж ирлээ. Тэгэхээр би залуучуудаа яг ийм бай. Бид чаднаа. Бид монголчууд нэр төртэй амьдрах юм. гэж явж тэмцсэн миний бод зүг байсан.
биз үүдэ бид болдогсан. А энэ дээр хэрэгтэй бид зүгсэн одоо орох нэг 1200 гаруй хийцэн байх гэдэг бид хуцаа. А тэгж явж байхад би алдсан. Тэгэхээр хүмүүс мулгасан. Уншилтыг орсон гэдэг. Энэ жижигхэн гэсэн миний амьдралын бас нэг түвх. Олон дуудыг гэрлэрсэн. Унсан, намаа унсан, унсан байхад хүмүүсийг муха аваар бүлдэжсэн. Намаа бодноо зэ сайн найз минь ашигласан уу иди. Ингээд дуудлыг бас би тэр үед ухаангүй явсан байх. Амин хаалттай. Бас ч дуудлыг боодог ийдэг. А маргааш нь зэрхийг намаа цаашаа гэдэг. А хүн яг ядраа найз минь юу байна гэхэд цаашаа гэдэг болсон байх. Тэгэхээр надаа намаа гойжсан хагаж тийм хамтлаг болоод ийм хамтлаг болоод ингээд л идэг байсан хүмүүс маань өнөөдөр хамаатай түгүүлсэн хитвчэн дүүрээд ирсэн тохиолдол намаа таарахад зургаан сэтгэн таарахад за юу вэ? Юу вэ чинь? Огшин нэг хоёроо нэг хийгээд заа заа тухай гойжсан тийм юм уу? А чамтаа олоод юм тарцаад шивгүн байж лээ тэр гэдэг үгийг би сонсож авчихсан. Яг тэгээд тэр хүн надаас тусламж зурдаг байсан хүн мөн гэдэг үнэх тийм болох юм байна. Тэгэхээр энэг хамгийн түрүү байх хэрэгтэй яа. Өөр өөртөө үнэж байх хэрэгтэй. Энэ нэг хүндээ алх хэрэгтэй байна. Маш өрөмжний хатаг багтмаг цосох хэрэгтэй юм биш үү? Бид гэсэн. За, намаа гурван хэдэрлээ хийгээд ингээд ирэхэд за, яасан найз минь чээс гой байлээ шүү гэдэг ирсэн надад тэр. Тэгтэн би нэгдээ нэг хэдэн жилийн өмнө нэг таарсан тэр их сонин уулзсан шүү дээ. Юу юм яхаа хүсдэг юм те. Тэр хүмүүстэй үнчлээс нэр түлийг маш сайн хамгаалж хадгалж явах хэрэгтэй юм даа. Одоо жишээ нь боломжтой тахад нүүнгөө нэг арт эмчин гэдэг нэр хүмүүс өөрөөс аюу муухай хардаг. Ингээд зочиж хардаг. Энэ аюу муухай муу. Яагаад энэ дөрөвсөд хутгагдсан болохтэй энэ нэрийг босож арилгахгүй гэдэг чинь энэ дээр байгаахгүй. Тэгэхээр нэг хүндээ өөрөөсөө хамгаалж явах хэрэгтэй. Өөрөөсөө түрүү хэлсэн. Өнөөдөр сэрэхтэй за би өнөөдөр тамхи татахгүй өнөөдөр ингэ хичээлээ хийх ёстой. Өөрсдийнхөө амьсгал хангалт энд дээр үнэн ч байгаасаа гэж бодож байна. Наа чи гэдэг юм гэж бодсон. Хүн болгоны цаг түр хөөж гэдэг юм хүмүүс бага болох юм байна. Энэ болгоны үүсэх маш хэцүү. Ийм юм үүсэх болохоор хүн хамгийн түрүү сэтгэл санаагаа маш их өнд юм байна. Сэтгэл санаагаа өнгөлтөр хүн хамгийн түрүүнд холоо гэдэг айхтар гэж юм байдаг юм байна. Дөөрөө тэрийг туссан. Би дахрын хэлтэй байсан. Одоо би 51 билет олсон тусч юм. Одоо би маш хатар туслаа. Одоо да бүхнийг нь тайвууллаа. Энэ сэтгэл санааг маш их бодлоо учир хамгийн түрүүнд яах ёстой вэ гэхдээ нэг хүндээ маш сайн хамгаалж явах нь хүн болж төрснөө өөрийг нь болоо. Баярлалаа. Би энэ бас тодорхой хэмжээнд нөгөө залуулах би
сум эцэснээ хуваалцах. А тэгээд найдлагын юу юм бэ гэхээр та идчихсэн миний насан дээр очиод тэр багшийн насан дээр очиод дараагийнхаа үеийн хүмүүс багштай сургаад мөчүүдэд аль болохоор зүүн явах тэр алхам мэдлэг чадвар хамгийн гол нь сэтгэл дотор байх ёстой үн зүйлээ дараагийнхаа үеийн хүмүүс өгснөөр Монгол гэдэг улсыг бид нэртэй төртөө дэлхийн данстаа хамгийн гол нь хэрэгжүүлэх хараат бос ийм улс байх боломжтой болно шүү. Тэгэхээр бүгд эцмаар бол бидний харамгүй гор гэсэн бидэнд бол бас нэг өөрөнгө багцсан байж болох юм. Энийг бид дараагийнхаа үед хүлээж өгөх том өөрөг хариуцлага байж байгаа юм. Тэгээд оюутны ширээнээсээ та бүхэн ажиллаж байгаа. Өнөөдөр хийж байгаа та бүхний гол ажил бол оюутны номдоо шинжлэх багш сургууль мөчлөгчдөөс авах ёстой бүхий зүйлийг авч яваа. Тэгээд Бохолд дараа дараагийнхаа үед энэ 10-30 жилийн ажил хөдөлмөрийнхөө үе дараагийнхаа үед шилжүүлж өгөх юм өөр байх юм шүү гэхдээ хэлээд өнөөдрийг таарсан дээр зөвмөр өндөрлөх үү? Болж байна уу? За, баярлалаа.